Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын гишүүн Бадманы Буугийн Бат Эрдэнэ нь Балжин Нэмийн Баяр Сайхан нарын дөрвөн гишүүний 2022 оны 5-р сарын 27-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын хурлын тогтоолын төслүүдийн үзэл баримтлалын хүрээнд гэлтсэх эсхийг 2022 оны 6-р сарын 9-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр ёс зүй сахилгаар үйлчлэгийн байнгын хороонд шилжүүлсэн. Улсын хурлын даргын 2022 оны 12-р сарын 9-ний өдрийн 193-р захирамжаар хуулийн төслүүдийг байнгын хороонд бол нэгдсэн хурлаанд нар хэлэлцүүлэх бэлтгэх анх санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүргөхийн ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлахчаар Улсын хурлын гишүүн Бат Төмөр, өрөлдгөөнд нь Улсын хурлын гишүүн Мөнх Цэцэг, Сандаг Очор, Туван, Инк Баяр, Инк Холднаар болон бусад албаны хүмүүс ажиллаа. Хуулийн төслийг Дээд парламент ЦГМ-ийн цахим хуудсанд байршуулан олон нийтийн саналыг авч орон нутгт болон төрийн ордон зохион байгуулсан хуулийн төслийн талаар хэлэлцүүлэгт оролцогч болон төрийн албан хаагчаас нийт 277 санал одоо ирүүлсэнийг ажлын хэсэг нэг үрчлэн авч судалж үзэлцээ. Ёс зүй сахилгын байнгын хорооны 2023 оны 4 сарын 12-ний өдрийн хурлаанаараа төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр авч хэлцлээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулахад Улсын хурлын гишүүн Бадилхан, Баяр Сайхан нар хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Ёс зүй сахилгын хариуцлагын байнгын хорооны хурлаанаар хуулийн төсөлтэй холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг үрчлэн хэлэлцэж дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Үүнд 1-р нь төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хууль нь ангадагш хууль бөгөөд төрийн албан хаагчийн ёс зүйн зарчим нийтлэгийн хэмжээг тогтоох, сахиулах, ёс зүйн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, зөрчлийг хянан шийдвэрлэх, хариуцлах хүлээлэх олон нийт мэдээлэлтэй холбогдсон харилцааг зохицуулахар тусглаа. Төрийн албан хаагчийн ёс зүйн хуулийн үйлчлэлд хамрах хүрээг өргөтгөх. Төрийн албан хаагч нь үйл ажиллагаандаа Монгол Улсын үндсэн хууль, төрийн албаны тухай хууль заасан зарчмуудаас гадна хүнлэг энергүү байх, үнд шударга байх, хариуцлагатай байх, манлайлах, хамтч байх зарчмыг одоо баримтлахаар тусгаж байна. Эрх зүйн нийтлэгийн хэмжээг мөрдөх түүний сахин биелүүлэхийн тулд төрийн албаны тухай хуулийн 37-39-р зүйл, авлигын эсрэг хуулийн 7-р зүйл нийт албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөвшөөрлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 3-р бүлэгт заасан үүрэг хориглолт хязгаарлалтаас гадна энэ хуулиар тогтоосон үйл ажиллагааг хориглох. За, төрийн албан хаагчийн ёс зүйн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, соён гэгээрүүлэх үйл ажиллагааны талаар хуулийн төсөлд шинээр зохицуултыг нэмж тусглаа. Төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлаар ёс зүйн хороо, дэд хорооны бүрэн эрхийг хуульчилж би даасан хараат ус авчмаар ажиллахаар тусглаа. Ёс зүйн хороо орон тооны 5, орон тооны бус 4, нийт 9 гишүүний бүрэлдэхүүнтэй. Ёс зүйн дэд хороо нь байгууллагын албан хаагчийн тооноос хамаарна 3-аас 7 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллана. Ёс зүйн хороо нь төрийн өндөр албан тушаалтан болон түүнтэй адилдах албан тушаалтны засгийн газрын хэрэглэх эрхлэх асуудлынхаа хүрээний холбогдох байгууллагын удирдах албан тушаалтны дэд хороо нь өөрийн байгууллагын албан хаагчийн болон харьяалах дууд чадны байгууллагын томилох эрхийн албан тушаалтны ёс зүйн асуудлаас гаргасан гомдол мэдээллийг хянан шийдвэрлэх. Төрийн албан хаагчийн ёс зүйн зөрчил гаргасан тохиолдолд ёс зүйн хороо болон ёс зүйн дэд хорооны холбогдох дүгнэлтийг үндэслэн зөрчлийн шинж байдал анх буюу давтан үйлдэлсэн эсхийг харгалзан гомдол гаргах, эсвэл олон нийтийн өмнө уучлалт гуйхыг үүрэг болох, өөрт нь ганцаарчлсан хэлбэрээр сануулах, байгуулгын албан хаагчдын өмнө нээлттэй сануулах, төрийн албанаас халах хүртэл арга хэмжээг хуулийн төсөлд тусглаа. Төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын хууль
тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль, улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх ёс зүйн сахилгаар үйлчлэх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэр жохийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.